Зохиолчцээ Оюун Батын Амьд Үлдгэсэд зохиолын өмнөх цаг үеийг харуулах зохиол буюу Амьд Үлдгэсэд Prequel. Энэхүү зохиолыг та бүтэн хуулбараар сонсохыг хүсвэл M-Book аппликейшнээр сонсоорой. Амьд Үлдгэсэд Prequel. Зохиолыг бичсэн Ц. Оюун Бат. Дуу оруулсан Б. Оргил Уулд. 13 дугаар хэсэг. Аймгийн төвөр орох замд машин нь онхолдсон. Гадна зомби нарт зэрэмдэглүүлсэн цогцснууд хэвдгэн нүд халтармар байв. Тэр болгоныг тойрч замаасан гаралгүй явсаар аймгийн төвийн бараа харагджээ. Гэхдээ наан нь том машинуудаар хаалт хийж, буутай цэргүүдээр хамгаалалт гаргажээ. Ойртох тусам хоёр машинд суусан хүмүүс бүрэн найдвартай хамгаалалтанд орхно гэсэн итгэлтэй болж байв. Бэхлэлтийн наан гурван буудаа зэрэг тэдний машинуудыг зогсоов. Та нар хаанаас явж байна? Бид нэр урд сумаас ирсэн. Тэндээс азар зүгтэж гарлаа. Халдвар гарсан сум гэж бүртгэгдсэн байна. Та нарыг аймаг руу нэвтрүүлж чадахгүй нэ. Яагаад нэвтрүүлэхгүй гэж байгаа вэ? Энд ингээ иргэд цөнгөө. Гурванч цагдаагийн ажилтнууд бий. Аймгийн цагдаагийн газартай холбоод өгвөл сайн байна. Тэгсэн ч хэнийгч нэвтрүүлж болохгүй гэсэн цаавар ирсэн. Та нарыг буцаж явахыг тушааж байна. Бид нэр аймаг руу орох л болно. Өөр арга байхгүй гэж гочоо уурсав. Хэрв зөвшөөрлгүй нэвтрэх гэж оролдвол бид зэвсэг ашиглахаас өр аргагүй гэж буута зэрэг зандрав. Мөнхсөлд гочоогийн хажуугаар гарын буута зэрэг дээр очлоо. Би аймгийн цагдаагийн ажилтан байгаа юм аа. Манай дарга маань амьд гарч чадаагүй. Гэхдээ орлогч нь аймагт бий. Тэр хүнтэй ярилж өгөөч гэж хүсэлт гаргав. Буута зэрэг эргэлзэж байсан ч гаруудсаран орлогч руу нь ярилжээ. Бано, мөнхсөлд байна. Бид нар буцаж ирсэн. Суманд амь гарсан цөөн хэдэн иргэдтэй зүгэрсэн. Дарга маань амьд гарсангүй. Аймгийн төв рүү цэргүүд оруулахгүй юм. Энэ хүнтэй ярьж өгөөч. Сайн уу мөнхсөлдөө? Хотоос тагнуулын газрын хүн ирсэн байна. Би энэ хүнээс асууж өгье гэд утсан тасалжээ. Тэд хамгаалалтын бэхлэлтийн хажууд олон цаг хүлээсний эцэст тагнуулын ажилтан хурч ирэв. Хажуудан хамгаалалтын хувцас өмссөн нэг эмч дагуулсан байлаа. Сайн байцгаана уу? Аюулгүй байдлын үднээс манай халдвар төвчин судлалаас ирсэн эмч бүх хүний биеийн байдлыг шалгаж зүгээр бол оруулах юм. Ингээва. Та бүхэн татгалзах зөвлгүүгээр шалгуулах бах гэж найдаж байна. Машин суусан нэг иргэн биднийг хідэн цагийн төлөөлөх гэсэн би. Манай хүүхэд өвчтөй халуураад байна. Хурдан эмнэлэг явж үзүүлэх хэрэгтэй байна. Гэва. Нэрэнч түүний хүүхэд хоолой нүвдэн халуурч байжээ. Гэтэл халуурч байгаа гэдэг үг хамгаалалтанд зогсож байсан бүх хүний анхаарлыг татав. Тиймээс ч онцгойлон нарийн шалгаж, эмчийн тэмдэглэж авснаар сэжигтээ нэг тохиолдол бүртгэгдсэн тул тэднийг хамгаалалтын шугамыг өнгөрөөж хээрийн эмнэлэгт хэвтүүлэн ажиглахаар болжээ. Тэд эгнүүлэн зассан хар ногоон өнгийн цэргийн палатнууд дээр хурж ирцгээв. Нэгэнтэн 10-ад ортой бөгөөд хоёр хувааж оруулжээ. Дулмаа. Энд хэр удах бол? Гэж асуухад гочоо. Ганц хоёр хоноо цааш явуулах байлгүй дээ. Гэва. Шөн дундын үед хамгаалалтын цэг дээр хойноо битүү бүхэгтээ пикап машин хүрэлцэн ирэхэд буута зэрэг жолоочиг нь зогсоож шалгав. Хаанаас явж байна? Бид нэр геологийн ажлаар яваа геологч нар юм аа. Буцаж хот руу явна. Гоцгалдуурд аюултай өвчин гарсан тул та нарыг нэвтрүүлж чадахгүй нэ. Үгүй тэгээд яах вүлээ? Байдал намжтал анх гарсан газар луган буцахыг зөвлөж байна. Буцаад говь руу явах хэрэг үү? Гордов. Үгүй тэнд тэгж гөрүүл болохгүй шүү. Биднийг одоохон гаргаа. Буута зэрэг бууган гарган харуулж замгийг нь татан суман цэнэглэв.
Та нарыг бодож явахгүй бол галт зевсэг хэрэглэнэ гэж мэдэрэ гэж анхааруулав. Жолоочийн хажууд суусан бас нэгэн хэр нөгөөдхөн ядгаж хөгшүүн буцаад явъя гэлээ. Жолоочийн царай хуугаа цайж буудад сэрэг рүү нүд салгахгүй ширтэн. За яах вэ гэж дотроо өгөлн буцаж машин эргүүлэн хөдөллөө. Тэд нэлен холдсон хойно зам дээр зогсоцгоов. Жолооч үчи хойд төвшин техник гамбаг нэг хараад гач юу болж байна? Хажууд нь суусан гэр машинаас бүүн ачааны твшиг сөгөж гарлаа. Твшин дээр гамбаа гэгч нь хүлээтэй. Айл хэдийн хөврээд зомби болчихсон тийчгэн ч байлаа. Бузаж суудалдаан суугаад хизүүл харагдаж байна. Анхаараа гайгүй хүн шиг харагдаж байсан ч хотоо бол хөсрийн юм харагдаж байна шүү. Би дүүгийн хэрхэвч зүгээр өхүүлч чадахгүй. Яаж ич угаад хот руу аваачихвал танд гэмч докторууд бий. Тэд нар эм тарай хийгээ зүгээр болгож л таарна. Ямар нэгэн галзуу өвчтөд амтэн араатанд хазуулсан байх гэж би бодож байгаа юм. Араатан гэхэр говьд бараг байхгүй тий. Мацаалаа юм болов уу? Мэдхи малгаа. Цэргүүдийг тойрчихыг гэхэр замын хажуугаар гүнзгий нөх ухаад шугам татчихаж. Яа та вэ? Гэ тэдэнд гамбагийн талар хэлсэн тэргүй юу? Гоц халдвар төвчин гарсан гэхийг сонсоогүй юу? Их ноцтой болоод л цэргүүд хамгаалтанд гаргаж оруулахгүй байна. Хэрэг гамбаг ийм байгааг харчихвал устдахд оруулчих мэтгэр үлс. Гэ тэгвэл яая гэж бодож байна. Хөнгөн төмөр хаалтал тавьсан харагдана. Гэрлийн унтраалттай харанхуй өгч жоод гинт дараад гарчих. Итгэлтэй байна уу? Тэтэр буудаж магадгүй штэ. Хаосн сүрдүүлэх гэж бодож байна. Хаалтыг нь мөргөд гарнаа гэж жолооч итгэлтэй хэлв. Тэр машин эргүүлэн гэрлийн асаалгүй сарны гэрлэр баримжаалан бэхлэлт рүү дөхлөө. Буута цэргүүд ихэнтэн анзаарсангүй. Харин гинтхэн машины хөдөлгүүрийн чимээ сонсогдоход гаруулын ахлагч хэн нэгний машин ирж өмнө гэрлээ асаа гэж чангар хашгирав. Ачааны машин дээрээс том проектор гэрэл асаахтаа зэрэгдсэн жолооч пикап машиныхан хаазыг тултал гişгэн гаруулын цэргүүдийн хажуугаар дайрах шахан гарч хаалтыг мөргөн цааш тавьглаа. Гаруулын ахлагч зөвшөөрлгүй машин нэвтрлээ. Зогсоо гэж тушаагаад өөрөн автомат буугарын хойноос нь буудаж эхлэв. Цэргүүд ахлагчийнхэн тушаалаар пикап машины хойноос буудацгаав. Машины хойд талын цонх бууны суманд сэйчүүлэн хагарч, хойд тормозны гэрэл дугуй суман тоногдсон хагарчээ. Аха, бид нэвтэрч эхлэе. Харин машин гайгүй юу? Гэж хажуу талын хүн жолооч руугаа харан хэлтэл, жолооч муухан инэмсэглэх шиг болсон нь. Дугуй оногдчихоч. Гэснэн амаран цус сүргүүлэн ханиава. Сум түүний нуруунаас оноч өөшгийг нь нэвт буудсан байв. Жолооч удаан тэссэнгүй нүдэн анигтан жолооны хүрднийхээ нэг тал руу налан унлаа. Пикап машин хурдтай явсандаа хэд хэд өнхрөн осолдож машины их бие лааз шиг шам бийжээ. Таар нэр төс тас гих чимээтэй зэрэгдсэн онхолдсон машины хойд твш онгойч дотор нь байсан зомби карантинт зориулагдсан хээрийн эмнэлгийн асар майгнуудыг чиглэн харан ухад мөлхөж одлоо. Онхолдсон пикап машины урд талын суудлын жолооч зорчигч хоёр газар дээрэн амьрагдсан байв. Харуулын цэргүүд онхолдсон машин дээр гүйлдэн ирцгээлээ. 20 гаруйхан насны залуухан цэрэг "Би бурхан минь" гэж тэрхэлв. Тэр амьдралдан анх удаа өгсөн хүмүүс харсан энэ байлаа. Зохиолч Ц. Оюнбатын Амьд Үлдгэсэд зохиолын өмнөх цаг үеийг харуулах зохиол буюу Амьд Үлдгэсэд Prequel. Энэхүү зохиолыг та бүтэн хуулбараар сонсхийг хүсвэл M-Book аппликейшнээр сонсороо.